баярлаа. За би актер нэг юм хэлэхгүй зүгээр бас жоохон бодиттой юм ярьдаг юм зүгээр. Ер нь энэ хүүхд хамгааллын төлөвшлийн асуудал, хүүхд хамгааллын асуудал ер нь гэх юм бол бүхий л хуулийг л өөрчлөх асуудал яригдан л та. Монгол улс бол ер нь хуулиа л мөрдөөд явж исэн бол үдээд ийм асуудал гарахгүй шүү дээ. Тийм учраас юу гэдгийг бид нэгдүгээрт хуулиа сайн мөрдөх хэрэгтэй байна. Хүүхэд гэлтгүүгээр одоо насанд бирсэн хүнш төгсөө муу хүмүүжлтэй, муу хандлагатай ийм хүмүүс маш олон олон болсон байж шүү дээ. Тийм учраас цаашдаа бол бидний хуулиа бол ягштал биелүүлж явдаг л одоо байх. Тийм ёс суртахууны хүмүүжлийг л одоо бүх шатнд нь л хийж өгсдэй л гэсэн юм байр суртаа байж байна. Өнөөдөр буруу талтай, зөв талтай өрүүлтэй маш явж ил байна. Өнөөдөр орон сууц барихтаа одоо юу гэдгийг автсам тулгаад барьж ил байна. Одоо юу гэдгийг уулуурхайн компаниуд дээр насан туршийн хүүхдүүд ажиллаж ил байна гэл. Яриад ах юм бол энэ бол дуустгүй сэдв. Хамгийн гол нь бид нар гаргасан хуйлаа ягштал биелүүлдэгдэг ийм орчныг ийм төлөвшөлтөд иргэдэг л одоо бид бас хүмүүжүүлэхээс тайл гэдэг юм байр суртаа байдаг. За би тэгээ цааш тэр нь юу их хэстэй юм бэ гэдэг дээр зүгээр нэг ганц хоёр асуултыг бас хэлье. Ер нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яам цааштай бол энэ хилийн аймагуд дээр их онцгой анхаарах хэрэгтэй. Ялангуяа энэ дэд үтс өгцөн уулуурхайтай хил орчин одоо олон улсын болон удаангийн ажиллагаатай хилтэй ийм аймагуд дээр нэлээд онцгой анхаарах хэрэгтэй бол уул гэсэн юм байр суртаа байж. Яагаад тэгэхээр одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр хүүхд хамгаалалттай холбоотой зардал тавихаар 21 аймагтай ч юм уу дүүргүүдтэй адилхан ингээд төсөө хуваарлаад өгчдөг. Энэ ялгааг олж харах энэ асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Уулуурхайтай аймаг, уулуурхайн тоосчлалд уулуурхай дээр ажиллаж байгаа одоо насан туршийн хүүхдүүд үүж гэн. Сүүлийн жилүүдэд энэ бомбын сэргэлттэй холбоглаад маш олон бомб төр ийм одоо сүрчлийн бүсүүд одоо бий болж байгаа шүү. Тэнд одоо тог захалгаан алга байна. Тэнд одоо усны асуудал бас хүндрэлтэй байна гэдэг. Тэгэхээр энэ асуудал руугаа бас таа хэд маань одоо бас илүү их түлхүү анхаарал хандуулж төсөв өрнгийн одоо бас тавьж өгөөч ээ гэж хэлж байгаа юм. За дараагийн асуудал бол ер нь нэг амьдрал дээр энэ янз янз зүйл юм гардаг. Энэ аймагуд дээр энэ гэр бүл хүүхэд залуучуудын газар гэдээ байждаг босоо удирдах тий. Энийг одоо нэн төрүүн тэр аймаг орн утг нь одоо томилдог ийм эрхцээ орчны энэ хуйлан дээр хийгээд өгчих хэрэгтэй. За тэр нийгмийн даатгалч гэдэг юм уу хөдөлмөр халамж үйлчлэхэн газар тэр мөнгө төрийг одоо захран зарцуулдаг энэ газрын бол яг оо тэр босоо удирдахтай байдаг бол энэ хүүхэд гэр бүл залуучдынхан газрыг тэр аймгийн дарга нь томилдог чөлөөлдөг аймгийн дарга нь одоо тэр ажил үүрэг дээрээ одоо бас үүргээ биелүүлдэг ийм орчныг бид нар хийж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй нэг босоо удирдахтайгээд хайшаа явсан мэдгүй хотомлт өрч явж идэг гадагшаа явж идэг сургалтанд явж идэг гэдэг ингээд нэг аймаг орн нутаг энэ босоо удирдах хэвтэ удирдахтаас чинь болоод янз янзын энэ зөрчил одоо гараад идэг юм аа. Тийм учраас энэ асуудлаа бас нэг мөр болгоод аймаг нь шийддэг, аймаг нь одоо хариуцлага өөрөөд явдаг. Аймагын засаг дарга одоо юу гэдгийг аливаа асуудал гарах бүхий л одоо ялыг өөрөөл явдаг шүү дээ. Тийм учраас энэ булгооны асуудал дээр бас нэлээ анхаарах хэрэгтэй. Тийм учраас энэ асны асуудлыг бас нэг мөр шийдэх ёстой л гэсэн юм бодолтой байж байна. За дээр нь бас би бас дээр одоо булан төвийн даргатай бас санал солилцож ирсэн. Ер нь улсын төсвөөс энэ хүүхд хамгаалалт холбоотой зардлыг тавихаасаа гадна нутгийн өөрөө үдирдэгчний байгууллага аймгийн нийслэлийн сум дүүргийн одоо иргэдийн төлөөшөлтийн хурал нь амнатын орон нутгийн хөгжлийн санд хуваарлагдж байгаа мөнгөний 1-5 хүртэлх хувийг энэ хүүхэд хамгаалалт. За хэн хариулах вэ? За булган төс сай хариулъя. За санхүүжилт бол мархлаа. Одоогийн хуулийн дээр л орон нутаг бас одоо хүүхд хамгаалалт дээр төсөв зарцуулна гэж яг тэдэн хувь гэсэн хувь бол байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг юм зарцуулж болох юм шиг, үгүй ч юм шиг зарим аймаг орон нутаг бол нилээдгүй дэмжлэг үзүүлж хүүхд хамгааллын нэмэлт яг энэ орон тоог бүр нэг гаргаад ажилуулж байгаа үлгэр жишээ аймагуд бас байгаа. Хүний эрхийн үндэсний комиссийн сүүлийн 2 жилийнх нь тайлан дээр бас байлаа хүүхдийн эрхээр бүр бүлэг гаргасан байсан. За зарим нь бол өө мэдгүй энэ босоо тогтолцоотой одоо та чи бол танаа болов уу надад ер нь хамааралгүй тэр сайдаасаа мөнгө аваарэ гэдээ ингээд ерөөсөө зарцуулдгүй аймагуд ч бас байна. За зарим нь бүр тэр үтэл хамгаалах байрыг орон нутгийнхаа төсвөөр барьж байгуулад
урсгал зардлынхан тодорхой хувийг нэмээс ангуулж явж байгаа аймаг дүүргүүдч бас байгаа. Бид нар бас энэ дээр орон нутгийн төсвөөс бүр тодорхой тоо төсөв тавихаар үгэн тавьж өгөх гэж үзсэн юм аа. Энэ нөгөө юуны орон нутгийн эрх рүү халтгах гад байна гэж үзээд тэгээ энэ бол яг улсын хурлын бүрэн эрхийн асуудал таа охин байна. Өөрснөө хэрвээ үнийг дагуулад энэ төсөв дээр нь орон нутгийн зайлшгүй тодорхой хувийг зарлах ёстой гэх юм бол энэ ялангуяа урьдчилсан сэргийлэх үйл ажиллагаан дээр камерж бол бэлтүүлгээс хавуулаад тарин шаны нүх хүртэл онгох байгаалгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгд бүгдтэй бас нэг орон нутгийн өөрснөө төсөв санхүүжилттэй улсын үнэлгээг нь гэрүүл хүүхд төвчлөөс хамтарсан багаас гаргахад очиод үнийг нь хүүхд хамгаалал урьдчилсан сэргийлэх хүрээнд хүүхдэд дээлтэй орчин бүрдүүлэхэд ядарцуулаад өгдөг болвол хүүхдийн эрх шиг үнэхээр сайн хамгаалагданаа. Одоо улсын төсвөөс жишээлбэл дүүргүүдийн тогтцолтын ажил дээр бид нэр төсөв санхүү тавихыг хориглосон. Бид нэр камержуулт хийж чадахгүй байна. Одоо зам харуу засаж чадахгүй байна. Тарин шааны нүх мөхийг бид нэр бүглэх энэ төсөв санхүүг тавих эрх улсын хурал дээр байхгүй. А тэгсэн мөртлөө нөгөө талдаа хүүхд хамгааллын хуулийг хэрэгжүүлэх үүргэн баттдаг бид нарт. Энэний одоо зовлонгийн шүмжлэгийг нь болохоор ингээ хүртдэг. Тийм болохоор орон нутгийн руу тодорхой эрхийг шилжүүлэх ёстой гэдэгт бол санал нэг байна. За тогтолцооны хувьд босоо хаахан хэвтэй ахуу гэдгийг одоо заавал энэ нүнийг тайд томлох гад байгаад байгаа бишээ. Зүгээр зарим аймагуд манай салбарынхаа ингэж яриад байт юм лээ. Улс төржүүлээд байгаа юм аа. Хүүхд доогт мэдхгүй хүнийг миний сонгуульд явж ирсэн гэдээ ингэ томилцоод байгаа юм аа. Тэм учраас сая одоо боловсролын хуулийн дээр боловсролын салбарыг босоо болгоё. Ягд бол энэ бол нарийн мэрэгжлийн салбар юм аа гэд дээрээс нь томилцохтой адилхан магадгүй нэг хэсэг энэ салбар нэг докторчтлоо. Одоо эн чинь хуультай болоод нэг 8 жил л болж шүү дээ. Тэгэхээр хүүхд хамгаалалт тогтолцоо бий болоод дүнгийн 8 жил болж байгаа учраас нэг хэсэгтээ мэрэгжлийн салбараар нь явуулах нь илүү их зөв зүйтэй юм аа гэж бас харж байгаа. Тэгэд энэ үн дээр тавих шаардлага нь бас байлаа. Арай өндөр сайн багстай болоо гэж чинь. Үн дээр зөвэн багш 93 номер дээр та нэмээд нэг юу байгаач тэхүү. Манай мэрэгжлийн төрийн бас байгууллагууд бас үн дээр юу гэж үү. За 93 цэвэн дараа гаруулъя. Инклюзийн гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийдөө хүүхд хамгаалал гэдэг бол хуулийн батлагтад одоо 16 онд батлагдсан одоо ингээд явж байгаа хууль. Ер нь хүүхд хамгааллыг бид нар асуудал суурилсан биш. Тогтолцоогоор нь шийдвэрлэх тухай гэдэг асуудал ингээд тогтолцоог босруу тогтолцоонд одоо суурилсан хүүхд хамгааллын асуудал байх юма гэдээ ингээд энэ процессын хууль болгоод явж байгаа. Тэгээ энэ бол юу шилж яах хүүхд хамгааллын асуудал бол өөрөө маш эмзэг. Амнаас аюулгүй байдал нь бол цаг минутаар хэмжигдэж байгаа учраас энэ мэрэгжлийн одоо цогц үйлчлэгийг бол шаардж байгаа. Үйлчлэгэн бол гэрүүл төвтэй хүүхд хамгааллын мэрэгсэн үйлчлэгэ гэж байгаа. А мөн одоо ингээд удирдах байгаа хүмүүс ч гэсэн аль болохоор одоо мэрэгжлийн байх улс төрөөс ангид байх гэсэн иргэний байгуудын дуу хоолой бол энэ л чиг дээр явж байгаа. Хүүхд хамгааллын асуудал өөрөө мэрэгжлийн бөгөөд цогц үйлчлэгийг гэж байгааг утга учир нь бол энэ бол сэтгэл зүйн үйлчлэг, нийгмийн ажлын үйлчлэг, хууль зүйн одоо өнгөлийн үйлчлэгч гэдэг юм уу дандаа юм мэрэгсэн хүмүүсийн одоо мэрэгжлэлээр тулгуурсан байдаг учраас бол бид нар бол хүүхд хамгааллыг бол аль болохоор ингээд юм байх ёстой л гэж үзэж байдаг. За, яг түвшин тодруулъя. Байна. За зөвхөн би зөвхөн нэг санал хэлсэн юм аа зөвхөн хөдөлмөрийн тухай хуулийн дээр тэр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйтай холбоотой зардлыг яаж хийдэг вэ гэхээр барьж байгаа барилга байгуулалтын хоёр хөтлөх хувийг одоо юу гэдэг нь хөдөлмөрийн хамгаалал аюулгүй байдлын зардал дээр заавал суулгаад хангаад явдаг юм байна л да. Тэгэхээр аймаг орон нутагт энэ амнаатын төлбөр гэдэг яг хаа энд байж байгаа хүмүүс амнаат гэдэг ярихаар сайн мэдэхгүй юм магадгүй. Амнаатын төлбөр чи өөр орон нутгийн хөгжлийн сан болж очиж байгаа. Нэг аймагт 13-аас нэг 45 тэрбум төгрөгийн тийм зардлууд очиж байгаа. Энэ зардлынхаа 1-5 ч гэх мөвийг хүүхэд хамгааллынхаа зардалд суулгаад явдаг ийм нутгийн үдирдлэгийн байгууллагад нь тийш гэдэг ч юм уу энэ хуулийн дээр нь ингээ хуульчлаад өгвөл илүү их бодиттой юм болоо гэдэг л асуудлыг л яриад байна л да. За тэр дараа зэргийн асуудал яг хөө тэгээд таа чийднэ зүгээр энэ хэсэг дараа сонгуул явсан гэдгээр нэг хүн томлоод идэг асуудал байхгүй шүү дээ. Аймгийн дарга За хий хариулах уу? А санал уу? За одоо зөвний сандаг өчрөх шүү. Асуултаа асуу. За
За баярлаа. Тэг хүүхд хамгааллын хуулийг ярихаар тэгэл хөдөлмөр нийгэм